хоёрт өнөөдрийн мэнд төргийа. Зорсон 7 өнөخت бас орон нутгаар ажилласан Саватардын гишүүн бидний хувьд бас за нөхцөл байдлаа яг л одоо газар дээр нь танилцсаж одоо мэдэрч явлаа. Олон хүндрэлүүд гарч байна. За цаг агаргаарын нөхцөл байдал. За шатхуунтай холбоотлыг гишүүн болгон ярьж байна. За би эндээс нэг зүйлийг давхардуулахгүйгээр тодруулахад сая шатхуунтай холбоотой нэг 7-8 хоногийн энэ асуудал гарахад одоо ер нь хэнийх нь үгэнд итгэх мэдхэ байлаа шүү дээ. Нийлүүлэлт нь хэвийн чим шиг, хэвийн бус чим шиг, хоригт орсон чим шиг, ороогүй чим шиг гэл нэг бужигнж одоо л харин нэг жоохон зэгцтэй ойлголтууд өгж байна. Эдийн засгийн сайд хойшоо явах гэж байгаа чим шиг, үгүй чим шиг. За одоо энэ олон бужигнаан дундаас нэг аюултай одоо нэг юм гараад ирж байгаа нь үнэн бус дизель биш. Хэрвээ нийлүүлэлт нь хэвийн байгаа бол үнэн нь яагаад ингэж өсөх юм бэ? 3700-ийн түлш одоо 4500-аар араа чамаа олдож байна. Тэгэхээр үн ер нь яах юм бэ? Нийлүүлэлт хэвийн байгаа бол хоригн моргн цуслагдж байгаа бол үн ингээ өсөх юм уу? Гэдэг дээр эргээд буух уу гэдэг дээр тодорхой. Хоёрдугаарт нь махны борлуулалтаар би хөдөө аж ахуйн ямыг бол сайжилж байгаа гэж хэлэх гээд байна. 70,000 гэдэг чинь бас амархан тоо бас биш. За түүхийн махаараа ярил энэ ч бараг 100 гаруй мянга болох юм биш. Тэр ковотын цуцалдсан байна. Энэ ковот гэж одоо нэг хүн суртлын юм байж, тэр механизмуудыг нь маш богинохон олсон байна. Энэ бол одоо сайн үзүүлэлт. Сая би мал эмнэлгийн газрын даргаар даргын яриан дээрээс дахиад хүсэлтүүд ирээд байгаа гэж байна шүү дээ. Ирээд байгаа. Тэгээ энэ хүсэлтүүдийг хангахад одоо хаанаа ямар гацаа байгаа юм бол энийг нь хурдан шиг гаргахгүй бол энэ бойлцсон энэ олон маха бид одоо нийлүүлэхгүй бол сайхан өнтөө өвлөх шиг тийм хэвийн нийлүүлэлтэд бол явахгүй нэ. За энийг бол малчид маш ихээр ярьж байна. За хэвэг. За бас гişүүд ярьсан. Ер нь одоо Монгол улс экспортлох юм уу? Одоо ер нь гаргаж байгаа юу? Гарахгүй байгаа юу? Энд чинь 22,000-аас хэвэг одоо 30,000 болчлоо гэж байна шүү дээ. Тэгээ ингээд үнэн өсөх юм уу? Энд чинь эрэлт багасаал одоо нийлүүлэлт нь гүйцэхэ болол үн өсөх зарчмаар яваад байгаа юм уу? Эсвэл зохиомжтой юм үүсгэж байгаа юм уу? Тэ. 22 гэдэг үн бол одоо үйлдвэрлэсэн хэвэгний хувьд бол нэлээд ашиг орлого хамаг юм шингэсэн үн болов уу гэж ингэж бодох. Тэгэхээр энэ дээр ер нь хөдөө аж ахуй ямар бодлоготой байх юм бэ? За ганц нэг санал байгаа юм. За улсын онцгой комисс бол ингээд сануулга юмнуудаа өгөөд газар дээр нь танилцаал ингээд явж байна. Асуудлыг нь зарим газар шийдээд машин унаач бас зарим газараа шийдэж өгч байгаа шүү. За ер нь бид нар энэ гамшигын эсрэг ялангуяа энэ үйлчлэл хаврчлалтын эсрэг энэ менежментээ өөрчлөхгүй бол хойтон ч гэсэн ийм яриа сууж яаж магадгүй. Энэ байгаль цагаагаар сая онцгой улсын шатар сайдын танилцуулснаар ер нь хөдөө аж ахуйн салбар тэр лундаа мал аж ахуйн салбар үйлчлэл хаврчлалтыг гарц багтай даван туулахад малчтын өөрсдийнх нь оролцоог дэмжсэн ийм зүйлүүдийг бүр цогцоор нь авж үзэж энэ газрын хуулийн дээрээ ч гэсэн бас энэ талын ямыг нь нэлээн нээж өх ийм бололцоонуудыг гаргаж өгмөр санагдах юм аа. Хинтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар Хужхан гээд хоёр баригад төрийн нэрийн газар дээрээ атарсан газар дээрээ 100 гаад одоо 30-40 нийлж тариал 300-400 бодол нэг айл аваал ингээл байж байгаа чинь байга. Гэтэл одоо хууль эрх зүйн хүрээнд энэ маш хязгаарлагдмал байгаа. Тэгэхээр энэс авахуулаад бид энэ үйлчлэлтийн бэлтгэлийг давж туулахыг бодохгүй болохгүй нэ. Сумын нөөц гээд нэг юм гаргадгаа. Би сая бас энэ сумдаар явж байхдаа нэг сумын нөөцийг асуусан. Байх ёстой нөөц нь 1000 бодол гэж байна. Малчин айл нь хэдүү? 1000 малчин айлтай. Малын тоо хэдүү? 430,000 малтай. Тэгэхээр энийг ер нь яг нөөц гэж үзэх үү? Айл болгонд нёгийг өгөх юм уу? Гэл ийм ийтийн зүйлийг бид нар бас нэг цогцоор нь авч үзэж ярихгүй бол би бол болохгүй байгаа юм болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр гурван За зочид танилцуулъя. Нийслэлийн ерхий босдол 3 тамир сургуулийн 12-ын А-ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Хүндэт багш сурагчдаа сурлах спортын өндөр амжилтыг хүсье ёо. Улсын хурлын гишүүд нэр. За. Тэгэхээр бодлогын сайд тарилах уу? За, энгийн бодлогын сайд тарилах. За, махны Идэрбат гишүүний асуулт хариулъя. Махны борлуулалтын талаар ярьж байна. Цаашдаа одоо махны борлуулалтанд ямар арга хэмжээ авах вэ гэж. Одоо хүнсний хангамж аюулгүй байдлын 36 дахь тогтоолын одоо 6% хувьтай хүнтэй зээл олох ийм одоо хүнсний одоо хөдөө аж ахуйн одоо бараа бүтээгдэхүүнээр эндээс 50,000
тагва 50 тэрбумыг энэ махан дээр одоо дахиж гаргаж хөлтэй 6% хөлтэй зээл аж ахуйн нэгжүүдэд өгөх юм төлөвгөө бодлолтой байна гэдэг бас хэлье. Одоо нийслэл бол 48 тэрбумыг одоо гаргаад аж ахуйн нэгжүүдтэй одоо гэрээгээ хийгээд явж байгаа. Хувийн хөвчлүүдэд дэмжиж хөнгөлтэй зээлэр махыг авахулахаас биш төр оролцоо төр хувь одоо мах худалдаж аваад хадгалаад цаашаа борлуулна гэсэн асуудал байхгүй гэд хэлье. Гэхдээ хүнс өдөө аж ахуйн өдөр яам махны бүх төрлийн квотыг байхгүй болгосон мөн нэг цонхны бодлогоор түргэн шуурхаа цахимаар үйлчилж ингээд экспортын зөвшөөрлийг ажлын 8 цагтаа гаргаж байгаа. Ийм ч учраас одоогийн байдлаар 70 мянган тонн мах уух уу? Одоо тэр чансан махыг хэрвээ түүхий шилжүүлвэл 106 мянган тонн мах гараад байна экспортод. Монгол улс түүхэндээ 2018 онд 70 мянган тонн экспортод гаргасан байдаг юм билээ. Тэр хэмжээг бол даваад ажиллаж байгаа гэдэг бас хэлье лээ. За хоёрдугаар хивний экспорт энэ алдас үн өндөр боллоо гэж ярьж байна. Хивний экспортыг яах вэ гэдэг. За хивг бол бас тодорхой хэмжээгээр үнэтэй бас үнэтэй зарга нь бол амьдрал дээр байгаа. Гэхдээ 20 мянган тонн тэжээл хивг л одоо урагшаа экспорт гарсан байна. Гадаад руу. Тэгсэн мөртлөө гаднаас 37 мянган тонн тэжээл импорт авсан байна. Манайх экспорт нь гаргаснасаа илүү тэжээл импорт авсан юм гайлын мэдээ яг өнөөдрийн байдлаар байна. А хивгний экспортыг бол 12 сарын 10-наас 3 сарын 10-ны хугацаанд одоо хаахаар онцгой байдлын шуурхай хурлаар бид нар бас ярилцаад ингэж шийдсэн гэдэг бас хэлье. Гадагшаа экспортын хэвэг 12 сарын 10-наас хойш гарахгүй гэдэг хэлье. За, Жамлын Ганбаатар сайд харуулъя. Эдрэвт гүшвэнэ. Нийлүүлэлт бол хэвэн байгаа. Та 102 мянган тонн дизель түлш 11 сарын 1-ээс 11 сарын 25-ны хооронд орж ирсэн. За энэ бол өмнөх жилүүдтэй харьцахад бол 35 мянган тонноор илүү байгаа. Тэгэхээр нийлүүлэлт бол хэвэн байна. Оросын холбооны улсаас нийлүүлж байгаа нийлүүлэлт бол хэвэн байна. За хэрэглээ за уулуурхаан экспортын бүтээгдэхүүнүүдийн экспорт нэмэгдэж байгаатай холбоотойг л хэрэглээ нэмэгдсэн. За тэр та ер нь бол хэвлийн мэдээ хараад байгаа юм шиг байна. Хэвлийн мэдээ чинь тэгээд асууж байгаа сурвалжлагч өөрийнхөө өнцгөөс миний яриаг тасдаж тавиад байгаа учраас тэгээд танд бас ойлголт нь дэгж хүрээд байна л да. Та надаас асуугаад юм уу уулуурхаан яамнаас асуувал бид бас тодорхой мэдээллийг хүргэнэ. За 20-ийн үед бол ээлж дараалсан одоо юу гэдгийг те 92-ийнхөө тавьж байгаа 20-ийг нэг өдөр цуцлж байгаа юм. Зуны төлшөө нэг өдөр тусаж байгаа өвлийн төлшөө. Өвлийн төлшний хувьд бол өнөөдөр Монгол улсад дөрвөн компани л нийлүүлж байна. Оросын холбооны нүмсээс. За 9 сарын 21-ээс өмнө бол 14 компани нийлүүлж ирсэн. За энийг тэгээд дэлгэрэнгүй одоо 5 минутад хариулах боломжгүй байна. Дэлгэрэнгүй танд бол хариулахд бэлэн байна. Үнийн хувьд бол 11 сарын үн бол Оросын холбооны улсаас зарласан үн бол 930 доллар, 12 сард 855 долларын үн өгч байгаа. За үнийг бол бид нэр аж ахуйн нэгжүүдийг шууд очоод энэ төрийн мөнгө гэж л байхгүй шүү дээ. Аж ахуйн нэгжүүд өөрсдөө авч байгаа. Тэгэнгუთ бид очоод шууд одоо тэрийг за энэ колонкороо тэдийг зар, заавал энэгээрээ зар одоо бид шудраг бус өрсөлдөөний газараар л дамжуулж байгаа. Яг таны хэлж байгаа бол үнэн. Колонкоро хямдхан байгаа учраас зарахгүй бөөнөр үнтэй учраас бөөнөр зараад байгаа юм байна. За энийг шудраг ус өрсөлдөөн газартаа бид одоо хамтраад ажиллаж байгаа. За энд бол төрийн мөнгө хэрвээ байсан бол одоо уулуурхаан яам тодорхой арга хэмжээнүүдийг аваад явна. Энэ ч хувийн хвшил өөрөө жилийн 2 тэрбум долларын эргэлттэй зах зээл байгаа. За тэгээд үнийг бол танд хэллээ. Бүгд амд хятад ард улсаас одоо бид авж байгаа үн бол 1080 доллар. Түш. Тэгээд 92-ийн хувьд бол бид бол Оросын холбооны улсын Роснефть компаниатай тогтворжуулалтын гэрээтэй 705 доллар. Тэгээд би бас нэг аж ахуйн ажлыг нэг гадралдаг хүний хувьд бол аж ахуйн ажлыг зөвхөн нэг бичиг явуулсан байдлаар бол хийхгүй байгаа. Бүх одоо хүмүүстэй тулж уулзаж байгаа. Тэгээд засгийн газар болоод их хурл яг зандал шатар дарга одоо бүхэл талаас одоо энэ асуудлыг шийдвэрлэхэд
зарим асуудал дээр бол тэр уул уурхай яам яг салбарынхаас одоо яамтайгаа харьцахад бол салбарын яам төмөр зам бас шийдэх боломжгүй асуудал үүссэн сая. Засгийн газрын одоо хэмжээнд хүрэх үржил шийдэгдэж байгаа асуудлууд ч байна. Тэр яг хуу цаашдаа бол бид бүгдээрээ хятад ард улсаас авч байгаа дизелийн хэмжээг нэмэгдүүлж байна. За мэдээж хятад улс өөрөө импортлогч улс учраас одоо бидний хүссэн хэмжээгээр экспорт хийх боломжгүй байгаа. Заримдаа бол багыг өгч байна, заримдаа ихийг өгч байна. Орос улбаны улсын хувьд бол нийлүүлэлтийг бол нодлын жилээс одоо бүр давуулсан байдлаар өгч байгаа. За бид 8-9 сард хангалттай нөөцийг хоримтлуулсны үндсэн дээр энд нэг 20 хоногийн одоо огт ачигтаагүй зүйлийг бол давсан. Гэхдээ яг 20 хоногт үүссэн асуудлаас л одоо өнөөдрийг хүртэл гарч чадахгүй байна л да. 12 сарын 15-наас эхлээд Орос улбаны улсын дотоод тэр өвлийн түлшний хангалт дотооддоо сайжраад ирсэн үед манайх руу бол бидрийн захиалгын хэмжээнд илүү ачих боломжтой гэж хариулж байгаа. Одоо бол яг нодлингийн хэрэглээгээрээ бол хангалттай өгч байна. Тэрнээс давуулаад бидний хүсэж байгаа зүйл бол 140 мянган тонн. Тийм их нэмэгдчихэж байгаа. За эдгэр утгашгүй цагаан хөвгөө эдгэр утгашгүй тодруулжсэн. За үнийн өсөлттэй юм дээр одоо шууд аж ахуйн нэгжүүд рүү тулгадаг барьдаг тэр нийгэм бишээ. Тэрийг бол одоо ойлгож байна. А харин энэ дээр үнэхээр одоо бизнесийн зарчмаар явж гэнэ үгүй юу гэдгийг одоо энэ шударга өрсөлтөө хэрэглэгчийн төлөө газрын хийх ажил их байна да гэж би одоо зандан шатаа дарга танд хэлэх гээд байгаа маа. Энэ гурилын үн гэж 100 гаруй хуваар өссөн энэ асуудал дээр энэ шударга өрсөлтөө хэрэглэгчийн төлөө газар нь таг гурилын үн өсснөөс болоод инфляци нь өссөн. Инфляци нь өсснөөс болоод Монгол банк нь бодлогын хүүгээ бууруулдгүй, бодлогын хүү өндөр учраас бизнес ихэнх зээл авч чаддгүй, өндөр хувьтай зээл авдаг. Энэ гурилын үнийн асуудал биш болж шүү дээ. Одоо инфляци дээр доктортой хэлсэн шатгууны үн ороод ирнэ. Энэ инфляци бууна гэдэг асуудал бол хүнд болох нь шүү дээ. Тэгэхээр Оросын албаны улсаас үн нь хямдраад ахад Монголд үн нь яагаад өсөд өнвэй гэдэг дээр тэр шударга өрсөлтөө хэрэглэгчийн төлөө газар гэж юу дарга зэрэг гэж байна уу хүн байна уу? Тэр ер нь одоо бас юм аа хиймээр байна гэсэн саналыг бас хэлмээр байгаа. Ирэхлээ хоног За шадар сай сайн баг ингээм амар сайхан. Шударга өрсөлтөөс зөвсүүлэх газар чинь танай харинд байгаа хаа тий. Амар сайхан. За энэ гурил бараа бүтээгдэхүүний үн өртөг төлс төлөөний зах зээлийн үн инфляцийн асуудал дээр бол олонх байгууллагууд ажиллаж байгаа. Шударга өрсөлтөө хэрэглэгчийн төлөө газар бас хяналтаа тавьж ажиллаж байгаа. Ажил эрхийн журмаар мэдээллийг танд хүргүүлээ. За одонгийн